Ондуусаад одоо хурлын хилцэх асуудал их цөөхөлд болоод байна л да. Өнөөдөр бол хэрэглэгчийн талаар үдээс хойш нэг асуудал байгаа юм байна. Би эртэ их хурлын дэд дарагд бас ярьсан гишүүдэн чи яриад байгаа нэг зүйл бол нүүсэд байгаа нөхцөл байдлынхаа талаар түүний дотор одоо Эрдэнэ төлөвлөрийн талаар бахи ярьж байгаа чимээг болчихлоо. Оюутлахаа талаар улаан гишүүн битээр асуулга тавиад одоо 5 дугаараа хойшилж явах шиг байна. Одоо 5 дугаараа асуудал үнэн худлаа мэддэхгүй хэвэл мэдээлэлээр бах юм гараад байна. Тэгээд гадаад харилцаатай холбоотой асуудлаар ч дэлхийн нийтийн хэвэл мэдээлэлэрийн тэнд шуугаад эхэлчихлээ. Тэгээд энэ нэг хаалттай уралдаан гэдэг юм ийг ярьж болохгүй мөгөөд би өмнө ярьж бас ингээд хойшлоод байна л да. Нэг удаа өмнөх парламентээр нэг хаалттай уралдаан хийж төрийн гурван өндөрлөг үндэс найвал байдлын зөвлөлийн гишүүдэн тэрээс ялангуяа Монгол Улсын ерөнхийлөгч бол байр сууриа илэрхийлдэг. Тэгээ энд дээ нэг ярьж авдаг. Тэгээд яг тэрүүн шиг одоо нэг 2-3 өдөр энэ хуралдаанаа хийж дотоод асуудлуудаа нэг тийш нь хандах цаг болцсон юм биш үү? Тэгээ би аргаан барагдаад өчтөр хэдэн өдөр ярьж байгаа өчтөр Монгол Улсын ерөнхийлөгчтэй уулзсан. Энэ гадны дотны харилцаа бол энэ улс орны өмнө үсэд байгаа юм чинь одоо ямархуу нөхцөл байдал байна аа. Та энэ чинь Монгол улс чинь эцэгтэй юм байгаа үстэ. Улс орн одоо өнөөдөр иймэрхүү нөхцөл байдал болж та нэг энэ хаалтаа уралдаан төр хийхгүй юм уу? Их хурлын дэд дарга бол чуулганы хуралдаан дээр энэ асуудлыг дэмжиж байна. Ер нь хаалттай уралдаан хийх нь зөв юм шиг байна гэсэн. Миний бол бэлдэж байгаа. Шаардлагатай гэж үзэх юм бол хаалттай уралдаан хийхэд бэлэн байгаа. Материал бэлдэж байгаа гэсэн. Тийм учраас одооноос энэ төрийн гурван өндөрлөг үндэс найвал байдлын зөвлөл одоо ямар төвшөнд байдгийг ярилцаж байгаад энийг нэг сарын одоо тэднийгээд эртхнээс зарлаад тэр үед нь энэ гадагшаа төшөө 5-10-аараа ингээл томилтоод явждаггүй яг тэр үед нь төрийн гурван өндөрлөг нь байж байдаг, байнгын хорооны дарга нар нь байж байдаг, их хурлын гишүүд нь байж байдаг, засгийн газрын гишүүд нь байж байжгаад энэ ариун танхим дотроо нэг 2-3 өдөр хуралдаж зарим улс орнчид бараг 100 хоног хуралдаж гэж өртөл байдаг швэ зүтэй. Тэгэхээр чинь энийг нэг ярьж авахгүй бол одоо ингээд л шинэ жил гэж энэ тэнд ойлгоцоор гаад ингээд өнгөрөх нь. Тэгээд шинэ жил эхлээд одоо бас нэг ажил эхлэх гэсээр адил нэг удаан. Тэгэхээр энэ хугацаа мугацаагаа эртхэн шиг тохироод энэ шинэ жилээс өмнө нэг тэр хаалттай уралдааныхаа цаг хугацааг тохирж аваад энийг нэг ярихгүй бол үнэхээр сэтгэл зовоосон олон асуудал байна шүү дээ. Тэгээд одоо нэг асуудал шийдэл явуудаг одоо Эрдэнэ төлөвлөрийн асуудлыг бид хэдэн сар ярьваа. Одоо тэгээд чимээгэл болчдөг. Оюутлах асуудлыг хэдэн жил ярьваа чимээгэл болчдөг. Тэгэхээр тэгээд энэ гадаад харилцаатай холбоотой асуудал Төв Азад биднүүсийн чинь одоо 26 жил магтаж Төв Азад ганцхан арчлсан улс байдаг тэр нь бол Монгол гэж яриад байгаа зүгт. Өнөөдрийн арчлын чинь үр дүн бидэнд юу болоод байгаа? Тийм учраас энэ арчлыг аврах ёстой юм уугүй юм уу гэж биднүүсийг олон жил дэмжиж байгаа энэ арчлыг дэмжиж байгаа энэ баян улс орнууд ч одоо бидэнд тусалдаг цаг нь болцсон юм биш юм уу? Гэх мэтлэнгээр энэ том том асуудал яривал яасан юм бэ? Ямар ч байсан төрийн тэргүүн бол ярихад бэлэн байна гэсэн тийм юм. Ярин л өчтөр бүр нилээ яаж байгаа цаг авч уулцсан. За. Тэрвч тав микрофоныг өгч. Их хурлын дэд дарга бол энэ хаалттай уралдаан хийх зүйтэй юм байна гэж үзсэн. Тэгэ хаалттай уралдаан хийх нэг нууц юм ярих гэж ингээд бас манийтыг хаалттай уралдаан хийж байгааг бас сошиал медиагаар бас шүүмжлээд байгаагүй. Энэ чинь төр өдөрдж байгаа хүмүүс төр улс орныхоо нөхцөл байдлын нийн үгүй ярилцж авдаг тийм жишээ дэлхийд байна шүү дээ. Тийм учраас энэ жишгийг авч үзэж энэ төрийн гурван өндөрлөг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн төр дээр ярьж бидний тэр цаг хугацаагаар зарлаад өгвөл бид ч гэсэн энэ улс орны нөхцөл байдлаа холбоотой олон улсын нөхцөл байдлаа холбоотой асуудлаар энэ яг шинэ жилийн үеэр шинэ жилийн баяр хийх биш тэр улс орныхоо нөхцөл байдлаа холбоотой асуудлаар жоохон юм судалж уншиж баярмаар байна. Баярлалаа. За.